Дараагийн дөргийн эрхэм үзэгчдээ MNB50 ярилцлагын нэвтрүүлгийн зочин хойморт өнөөдөр Монгол улсын гавьяат холбоочин Монголын үндэсний олон нийтийн телевизийн Ахмад инженер аюур заны цогтбаяр өргөд ирээд байна. Танд ээрж буй 50 жилийн ойн гал халуун мэндийг хөргөн дэвшүүлэн мэдчилье. За баярлалаа. За тэгэхээр Монгол оронд телевизийн салбар аль хэдийн нутагшаа 50-ад жилийн нүр үзжээ. Техникийн шинэ ололт амжилт ард олонны хэрэглээ болсон энэ цаг үед инженерээр ажиллаж эхэлсэн хүний хувьд одоо телевизийн хөгжлийг та хэрхэн дүгнэж байна? Ер нь одоо яагаад энэ салбарт ажил амьдралаа холбох болсон гэсэн асуултаар яриагаа эхлэх үү? За та хэлбэрээр нь яаж холбосноос эхэлдэг юм бэ? За. Би 1975 онд 10 жилийн 17 дугаар сургуулийг төгсөөд тухайд мэрэгжил сонгох энэ төр гэж байхад радио техник гэдэг нэр их сайхан санагдсан. Тэгээд сонгосон доо. Сонгосон чинь энэ байгууллагатай холбогдоод тэрнээс хойш 75 онд энэ байгууллагын нэр дээр сургууль явж турхай үе тийм юу гэдэг юм бэ? Жишг байсан гэж хэлэх юм уу та? Байгууллагын нэр гадаад сургууль сурдаг хүмүүс турхай байгууллагын нэрээр тухайн байгууллагатай гэрээтэйгээр сургуульд явдаг байсан. Тэгэл 75 онд тухайн зөвлөлт холбоот улсын Одессатын политехникийн дэд сургуульд радио техникийн оюутан болж 80 онд төгсөөд энэ байгууллагад ажиллаж байна. 80 он гэдэг чинь ерөнхийдөө нөгөө өнгөтд шилжих тэр үйл явц дөнгөж эхэлсэн байх уу юу? 80-аас 81 он гэдэг юм да. Ер нь тухайн үеийн хөгжилж гэдэг юм уу одоо социализм юу бол юу хиймдэ 81 онд бол ардын хувь суулын 60 жилийн ой болно. Тэрний өмнө бодвол төр засгаас ч юм уу Монголын радио телевизийг гэх юм да телевизийг өнгөдөж шилжүүлэх тийм бодлого барьж ирсэн шиг байна. Тэр чиглэлийн дагуу бид нарыг тодорхой болгосон хүчнүүдийг дотоодод гадаад бэлдэж ийсэн. Тэгээд ажлынхаа гарагч би чинь тухайд АСК гэж нэрлэж ийсэн газраас л эхэлсэн дээ 80 онд. АСК гэдэг нь аппарат студийн цогцлбор гэсэн орос үг л дээ. Зөв товчлоо. Тийм. Тэгээд ихэд чинь бол одоо техникийн хэлтсийн дарганд орж байгаа гэж байсан. За манай АСК-ийн цехийн дарга нь Мягмаргой гэж хүн байсан. Ээлжийн ахлагч нь Шүхэртгой Мишгэ ах нар байсан. Тэгээд тухайн үед бол дөнгөж 13 настай телевиз гэдэг бол эд насандаа л байсан баг. Тэгэхээр 67-нд ашиглалтанд ороод 13 дахь жил гэдэг чинь яг нэг одоо техникийн шинжиллийн тэр нэг эргэлтэн дээр орж ирсэн гэсэн үг үү? Тэрний өмнө дахин бас нэг өөрчлөлт явагдсан байсан уу? Намайг ирэхэд тухайн үед анх ашиглалтанд орсон тоног тохиромжууд харцаагаан камерууд явуулсан станцууд байсан баг. За өнгөтөөс бол лотс явуулсан станц байсан. Бусд нь бүгд харцаагаан байсан. Тэгээд 81 онд бол хамгийн их хэлжил студ талд бол телекино проекцийн өнгөтөөр суйрлуулж ирсэн. За тэгээд яг Ахмадуудын үед бол одоо намхайд орж байгаа цэцгээгаа хоёр тэнд ажиллаж исэн бас залуучууд байсан л да. Одоо Ахмадуудын дурсч. Тэгээд тэнд анхны өнгөт телекино проекцийн Францын Томсон компани суйрлуулахад оролцож байсан. Тэр Ахмадуудтай. Ер нь их тийм сонирхол байсан байх та тухайн цаг үеийг дурсахад хараас өнгөтд шилжээл хүмүүс одоо ямархуу яраагц гэдэг одоо мэдрэмж авчихсан бол зүгээр инженер гэх тэр бол зөвхөн өнгөтд шилжих бэлтгэл нь байсан шиг байна. Тэгээд 81 онд бол өнгөт телекино проекцийн ашиглалтанд орсон ч гэсэн телевиз өөрөө үед нь бол өнгөтд шилжээгүй байсан, үзэгчд хүрдэггүй байсан гэх юм уу. За телекино үйлдвэрлэлээс тэд нэр анхныхаа өнгөт тайлсуудыг угааж туршиж ийсэн. Үйлдэл явцад болж ийсэн баг. Зүгээр яг өнгөтж шилжих тэр үед би чинь 80 онд төгсөж ирчээд 81 онд цэрэгт мордсон. Яг өнгөтж шилжих үйл явц бол намайг цэрэгт байхад л болоод өнгөрсөн шиг байна. 81 83 оны хооронд. Тэгээд та чинь бол хожуу одоо 90-с 95 онд гэдэг баха. 91-ээс 96 онд. За мөн 2000-аас 2006 онуудад техникийн төвийн захирал, за ерөнхий инженерээр ажиллаж байсан. Энэ тухайн цаг үеүүдэд бас нийгмийн өөрчлөлт ялангуяа 1991-ээс 96 он гэдэг бол нийгмийн цаг үеийн байдал бол Монгол орнд тэр яг удаа ер нь Монгол орн гэлтгөө одоо нэгдсэн нэг системд байсан юу чинь бол өөрчлөлт шинжилт явагдаад техникийн нөхцөл байдал тэрийг сайжруулах тухай бодох сөхөөгүй байсан баг та. Ер нь хэцүү байдалтай байсан уу телевиз? Хүнд хэцүү байсан л да. Тэрийг бол одоо юу хэмдэ радио телевиз өөрөө
хэрэгжтэй төрдөг байгууллага. Техник технологи нь өөрөө харамсалтай гадны техник технологиудыг хэрэгэлдэг. Ер нь бол хэцүү хүнд нөхцлүүдээс гэхдээ одоо юу гэж хэлэхэд манай байгууллага өөрөө нийгмийн тол гэдэг юм тусгал нь. Одоо нийгэм хөгжиж байгаа тэр бүхэл үйл явцад бол биднэрт байж лээсэн. Гэхдээ тэр үед бид нар бол нэгдүгээр нь радио телевизийг хэвийн тасралтгүй үйл ажиллагаагаар нь хангах зорилт тавьж ирсэн техникийн талаас нь. Нөгөө талаараа тухайн үед бол бид нар бас л техникийн шинжилгээ хийхин тулд техникийн шинжилгээ гэдэг чинь зүгээр наадл нэгтлээд бичиг цааснаас эхэлдэг юм шиг байгаа нэр. Олон газруудад танилцуулахаас ахуулаад төсөв төлөвлөгөөнд тусгуулахаас ахуулаад тиймэрхүү процедурууд явдаг. Тэгээд 91 онд ч байна уу да бид нар чинь Sony Boost-тэй хамтраад телевизийн техник технологи шийддэг гэсэн төсөл боловсруулж байлаа. Ягаад энэ үйл явц болсон гэхдээ тухайн үед бол радио телевизийг шинжлэх тухай засгийн газраас тийм чиглэл өгсөн. Бодлого гэдэг юм гарсан байсан. Харамсалтай тэр нь бол яагаагүй тэгээд Sony Boost-ийн төлөөлөгчд ирж тийм анхны шийд юм уу миний хувьд шүү дээ. Тийм төлөвлөгөө боловсруулж байлаа. Тэрний дараа бид нэр Апо гэж нэг олон улсын байгууллагын гишүүн байсны хувьд тэднэрт төсөл тавьж бид нэр ерөнхийдөө нэг мастер төлөвлөгөө хиймээр байна. Зөвлөгч ирнэ гэсэн тэгтэл лити гэж хүмүүрсэн. Хятадын радио телевизэн тэгээд хүмүүстэй хамтарч тухайн үед радио телевизийн техник санхүү хариуцсан дэд захирал сандаг дорж байгаа гэж байсан. Хонхрын станцын дэд захирал одоо манай компанийн дэд захирал гэж байна. Цэдэн Балжир гэж байсан. Техникийн төвийн хариуцсан дэд захирал Мөнх Базар гэж байсан. Тэгээд бус хүмүүс хамтарч мастер төлөвлөгөө гэдэг боловсруул дэд ертөнцийн хөгжлийн яам гэж тухайн үед байсан. Тэнд өргөн барьж ирсэн 95 онд. Зөв. Тэгвэл бид нар нэг талаас нь хэвийн тасралтгүй найдвартай ажиллагаа хангах. Нөгөө талаас нь бас ямар ч байсан энэ шинжлэх хэрэгтэй, зайлшгүй хэрэгтэй гэдэг үндэслүүдийг тавьж ирсэн л та. Гэхдээ түрүүний хэлснээр бол бид нар зөвхөн хоосон орон зайд амьдардаг. Улс орны хөгжилтэй холбоотой уялдаатай юмнууд. За ер нь ингээд яг энтэй яагаад байх бол техникийн хөгжлийн тухай түрүүн асуусан бол ер нь бараг л миний орсон 80-аад оноос бол 90-ад оны ихэнх хүртэл нэг үе байсан. 90-ад оны ихэнх үеэс 2000 оны сүүл үе хүртэл нэг үе байсан. 2000 оны сүүлээс одоо хүртэл нэг үе гэж ерөнхийдөө тэгж хуваажвал баг болох юм шиг санагдаад. Үндсэндээ бол дөрөвдөх одоо шинжилгээ. Яг хоо шинжилгээ ч гэдэг юм юу гэдгийг улс орны нийгмийн хөгжил чинь өөрөө тухайн үеийн одоо энэ хэлж байгаа үед чинь бол ерөнхийдөө тухайн үеийн онцлогийг харуулсан тий. 81 онд өнгөдөж хэлсэн 87 онд тухайн үед хэлж байсан октябрын хувьсгалын өмнө бол манай төв өргөтгөлд оруулах тийм шин тавьж шин төв ажилтнанд орсон гэж хэлж байна. Тэгээд би тэр нийгмийн эдийн засгийн үеэрч бол 90 он хүртэл нэг нийгмийн систем байсан шүү дээ. Тэрэнд бол радио телевиз гэдэг бол өөрөө үзэл сурталын зэвсэг суртал нэвтрүүлгийн хэрэгсэл гэсэн ойлголттой байсан. Тэгээд тэрний дараа бол манай эдийн засаг ерөнхийдөө өөрийнхөө хөл дээр зогсохын тулд өөр орчин нөхцөлд үүссэн. 91-ээс бол 2000 оны сүүлч хүртэл гэж би хэлэх байхаа да. Ягаад гэвэл хувийн радио телевизч янз бүрийн юмнууд бий болж ирсэн ч гэсэн тэдний хүчин чадал чадвах гэдэг юм уу гэдэг нь бол харьцангуй анхны алхмаар хийжсэн. Манай телевизэд гэтэл хөрөнгө оруулалт хийхдээ зөвхөн тодорхой хэмжээгээр шинэ техник технологиуд бол их бага хэмжээгээр нэвтэж байсан. Он дарааллын бичиг гэдэг нэг юмнууд гаргаж сандсан юмнуудаа бичсэн байгаа. Тэр хүмүүс үнийг баяжуулах юм бол нэлээд гайгүй юм болох байх. Энийг хэрвээ бол тэгээ яанаас тийм юмнуудыг хэрвээ ярих юм бол 2007 он гэдэг юм уу тэр 2000 оны сүүлч хүртэл манай улсын эдийн засгийн чадамж өөрөө бол жоохон хүнд хэцүү байсан юм шиг санагдаж байна. Тэрний дараа бол хувийн телевизүүдийн хүчин чадал ууж өсөж ирсэн. Манай улсын төсөв нэмэгдсэн. Тэрний хүчинд бол анхныхаа бол энэ оронд бол техник технологийн олон үйл явцад болсон тоон технологи гэдэг үг бол 90-ад оны ихээр гарч ирсэн үг. Радиод ихэж тавьж ирсэн. Тэгээд 2000 оны дундаас ч юм уу ихээр ч юм уу улс орнууд нэвтэж ирсэн. 2007 оноос бид нар бол тоон технологи шилжих тухай ярилцаж тийм бодлогын баримт бичгүүд гаргаж ирсэн л дээ. Телевизийн техник технологиг тоон технологид шилжүүлэх гэсэн тийм ерөнхий төлөвлөгөөч гэдэг юм аа. Тийм гаргаж ирсэн. Тэгээ таны хувьд бол одоо
үндэсний олон нийтийн радио телевизийн хэрэглэх газар гэж байх үед за мөн дээрээс нь одоо юу олон нийтийн телевиз гэдэг статустай болохын өмнөх цаг хугацаа хүртэл баг та ерөнхий инженер болоод техник дэвийн захирлаар ажиллаж ирсэн хүн. Тэр бас гадаад харилцаа мэрэгжилтэн гэж нэг хэсэг бас ажилласан олон нийтийн радио телевизээс. Зүгээр яг энэ юмнууд дээр тодорхойлон тухайлан бас тодорхой жилүүдэд 4-5 жил ажилласан хүний хувьд энэ техникийн нөхцөл боломжуудыг бол та ерөнхийдөө олон улсын байгууллага болоод Монгол Улсын засгийн газраас бол тодорхой шийдвэрүүдийг авахыг бол зорж лээсэн юм байна л да. Нэг зүйлийг одоо асууя. Үндэсний олон нийтийн телевиз яагаад HD болдгоо юм бэ? За бусад телевизүүд нь одоо ийм жижиг арилжааны телевизч болоод байх юм биш үү гэдэг тийм зүйлүүдийг зүгээр жирийн үзэгчээс асуудаг л да. Энэ тал дээр таны одоо хариулт ямар байна? За нэг өгөх юм дээр. Харьцуулт бол ондоо олон нийтийн телевиз энтер гэдэг ямар ойлголттой байдаг вэ гэхтэн зэрэгэл бид нар чи олон сургалтууд олон газараас авч илээ шүү дээ. Энд нэг өгүүлжигдэл олон нийтийн радио телевиз гэдэг бол зөвхөн одны телевиз биш. Олон нийтийн радио гэдэг бол зөвхөн элитэд зориулагдаагүй. Олон нийтийн радио телевиз гэдэг бол хит их мөнгө, хит их рейтингийн төлөө хөөцөлдөж болохгүй гэж Дойч Велегийн сургалтын хэлсэн байдаг. Энэ бол нэг асуудал. Олон нийтийн радио телевизийн статусын тухай. HD болох асуудал бол өөрөө бол бид нар хүсхээс гадна хүмүүс бэлэн байх хэрэгтэй үзэгчд. Нэг талаас. Нөгөө талаас энэ төсөв төлөвлөгөөг бодож байгаа их хурл засгийн газрын шийдвэр гаргагчдад биднэрт дэмжлэг үзүүлэх хэрэгтэй. Гурав дахь асуудал бол бид нар өөрсдийн тодорхой өвдөлттэй. Өвдөлттэй гэдэг нь юу гэдэг нь зөвхөн бид нар одоо телевизүүд улам том болоод хөгжиж явах манайх шиг ийм бүтэцтэй, дэд бүтэцтэй, 3 үндэстүүдтэй хэдэн 10 эвлүүлэг монтажийн цогцлбортой тийм газрууд бол ер нь байхгүй. Тэгэхээр өөрийн өвөө тасралтгүй байлгах гэдэг бол хэвийн найдвартай ажиллагааг хангах гэдэг бол шилжилтээсээ тодохгүй чухал асуудал нэг. Зүгээр бид нэр хэрвээ хүсэл одоо хуулийн заалтаар ярих юм бол бид нэр орчин үеийн хамгийн дэвшилтэд техник технологиор хамгийн сайн нэвтрүүлгийг хөргөнчлөх тийм заалт байгаа тийм. Тэр нөхцөлийг хангахын тулд зөвхөн манай удирдлага бид нэр хүсгээс гадна төсөв төлөвлөгөөд үнийг өөрөөр хэлбэл энд нэг зарчмын зөрөөтэй юм. Олон нийтийн радио телевиз гэхдээ зарчим засгийн газраас тусгай ч юм уу хурлаас тусгай юм шиг байдаг. Гэхдээ хуулийн хэрэгжилтийг хангахч хамгийн гол хүчин бол хүссэн хүсээгүй аль ч нөхцөлд их хурл засгийн газар. Яг тэр Монгол улсын төсвийг барьдаг. Бид нар л тэр төсвийн хүрээнд л үйл ажиллагаа явуулдаг шүү дээ. Тэгэхээр бол энд бол нэг талаас бол энэ засгийн газар их хурл бол үнийг дэмжих хэрэгтэй. Нөгөө талаас бол бид нар нэлээд их хэмжээний хөрөнгө оруулах шаардлага гарна. Гурав дахь үзэгчд бэлэн болсон байна. Гэхдээ цаг хугацааны хэрэгжилж байгаа хэрэгслийн талаар ярихад гэхдээ бид нар зүгээр өндөр тодорхойлын телевизийг зөвхөн өнөөдрийн хүрээнд бол эдэн кабелийн телевиз бол цацж байгаа шүү дээ. Хиймэл дагуулж цацахгүй байна, газрын сүлжээнд цацахгүй байна. Тэгэхээр нөгөө түрүүний 3 хэлсэн нэг юм байна шүү дээ. Тийм ээ. 3 хэлсэн юм байна шүү дээ. Олон нийтийн радиод хэлсэн элитэд зориулагдаагүй гэж. Тэр бол бас энд бол бодцох ёстой зүйл юм. Тэгэхээр бид нар бол техникийн хүний хувьд бол шинэ техник технологи нэвтрүүлэхэд татгал заад ах юм байна. Дуртай байлгүй яах. Тэгэхээр цаг хугацааны гэдэг бол өөр. Бид нар бол юу гэдэг вэ? Техник технологи ялангуяа олон нийтийн радио телевиз гэдэг юм энэ бол ашигын төлөө байгуулга биш. Энэ бол үзэгч сонсогчдод хүргэх ёстой мэдээлэл өгөх ёстой мэдээлэл юм байгуул. За тэрийг үүргээ гүйцэтгэхийн тулд бид нар бүх хүмүүс зориулсан байх ёстой болж тарж байна шүү дээ. Одоогийн хамгийн сүүлчийнгээр бол хэрвээ би энэ дөрөг бол зөвхөн хүн ам 35 HD-гээр телевиз үзэж боломж чадахтай байна. За ойлголоо. Тэгэхээр цаг хугацааны эргэлтээр бол үндсэндээ засгийн газрын их хурлаар ороод батлагдаад дэмжигдээд одоо үндсэндээ 2017 онд энэ 50 жилийн ой тохиож байгаа энэ цаг үеэрэлдээ 12 сарда багтаад манайх бол HD болох нь ойлгомжтой болоод бүх тендер нь зарлагдаад одоо ажил нь явж байгаа юм байна гэдгийг бол ард олондоо ялангуяа үзэгч түмэндээ хэлэхэд бол нэн таатай байна. Энэ том аппарат, энэ том моторыг бол нэлийн үед нь HD болгоно гэдэг бол мэдээж хэрэг маш их хөрөнгө мөнгө дээрээс нь цаг хугацаа шаардсан ажил гэдгийг бол ингээд үзэгч түмэнд бас хэлж ойлгуулах нь зүйтэй баха. Тэгээ яг техникийн дэвшил бол одоо ингээд явдгаар явж байна. Сая зүгээр энэ чигээр дээр очиход 8К 2020 оны зуны олимпиад одоо оруулнаа.
техникийн дэвшлиг одоо бид үзүүлнэ. Гагцхүү одоо телевиз өндөр нэгтрал одоо телевизийн өргөн нэвтрүүлгээс гадна юуг жолоочгүй машиныг жолоочгүй онгоцоор бид нар тамирчтай авнаач гэдэг юм уу. Хүн төрөлхтөн технологийн нэг шинэ эрен үе рүү дахиад алхаж байна л да. Энэ ингээд дуусах юм шиг. Ингээд тойргоор яваад юм шиг. Нэмэгд юу эргэлт нь одоо өшөөж хурдам ойртох юм шиг юм л да. Тэгээд манайх HD болчлоо. Одоо зөвхөн бусад одоо ABV-гийн өргөн нэвтрүүлгийн телевизүүд ABV-гийн гишүүнчлэлтэй телевизүүд бол 4K энэ болцсон байх жишээтэй. Ингээд цувраал явж ийн л да. Хитийн төлбөр та яа гэж харж байна. Юу н ямар байгаасаа гэж бодлоо. Фэшник технологийн дэвшил гэдэг бол өөрөө ялангуяа өргөн нэвтрүүлэг телевизийн салбар бол бүүм болдог гэдэг юм да их хүчээ авдаг ийм тодорхой спортын томоохон үйл явдлууд энэ яг тэр хөгжлийнхэн нөө тэрийг сурталчлах гэдэг юм бол таатай орчин болж өгдөг юм шиг. Энэ бол нэгдүгээр бол дэлхийн олимпиад шүү дээ. Тийм байна. Хин аврах шалгаруулах тэмцээн нөгөөх нь бол олимпийн тоглолт. Тэр үеэр бол томоохон телевиз эднэрүүд бол бүх юугаа сурталчилдаг. Зүгээр техник технологийн дэвшлийн тухай ярих би түрүүн нэг хэлсэн дахиад тэгж чаддаг хүн амын худалдаа авах чадварын асуудал яригдана. За баярлалаа. За баярлалаа. За техник технологийн хөгжлийн талаар яриад ивэл дуусна шүү дундуур шүү. Ингээ яваад авах. Гэхдээ холбооны салбар тэр нь телевизийн салбарт ололт амжилтаа та нэг иргэн дурсвал баг хамт олонтойгоо хийж хэрэгжүүлсэн ажиллаа. Байгаадаа мэдээж хэрэг. Энэ олон жилийн хугацаанд. За би ч одоо олон жил ажиллаад хамгийн сүүлд чи 2006 оноос бол стратеги төлөвлөлтийн газрын бодлого төлөвлөлтийг хэлцэж гэдэг нь одоо бодлого төлөвлөлтийн техникийн бодлогын мэргэжилтэн гэж ажиллаж байгаа. Тэрнээс хойш бидний хийж байгаа бүхэл ажлууд энэ техник технологийн шинжилгээтэй холбоотой бүхэл бичиг баримтуудыг ямар нэгэн хэмжээгээр хийж одоо энэ одоо юу юм дээр их төсчүүлнэ гэх юм бол одоо байгаа телевизийн бүхэл ажил бол энэ хамт олонны хийсэн шинжилгээний ажлууд. Энэ техникийн ажилтнууд байж, дарга удирдлагын ажлууд байдаг. Бүх албан хаагчдын хүчин зүтгэл хэрэгтэй байна. Бас энд нэг чухал санаа хэлэхдээ зүгээр телевиз ихтэй зэр чи хоёр багны тухай ярих дуртай байдаг. Гэрэлтэй зүйлж. Телевиз гэдэг байгууллага гэдэг бол хоёр баг нь гэр болдоггүй гэдгийг бас бодох хэрэгтэй. Өөрөөр хэлбэл жолооч байна, цэвэрлэгч байна, нягтлан байна, яар байна, шөө юу байдгийг. Үейтэн ажилтнууд байгаа. Энэ байгууллагыг ажилуулах гэж байгаа хүн болгонд энэ нэг гэр болох гэд оролцож байгаа гэдгийг бодох хэрэгтэй. Нэг чухал асуудал байгаа. За техникийн юунд бол одоо 2007 оноос техник бодлогын бичгүүд эдгээр бол гарсан байгаа. Одоогийн шинжилгээний юмнууд бол тэгэл явж байгаа хэрэгжих баг. 2017 онд батлагдсан арга хэмжээнүүд хэрэгжих баг. Тэгээд ээжтэй шилжих баг. Энэ бол нэг хэсэг. Тэгээд өмнөх хамгийн сүүлчээс нэг хэлсэн бид өмнөх нь рүү тэгэл явахд бол тэгээд ингээ техник технологийн шинжилгээг бол бид нар олон нөхцөлөөс хамаарч хийн гэхэд би энд ажиллаж байгаа инженер техникчдийн ажилдаа бахараад байгаа нэг зүйл бол ямар ч нөхцөл бид энэ байгууллагын техник технологи хэвийн найдвартай байлгаж стандарт шаардлага хангасан сигналыг үзэг сонсогчтой хүргэж ирсэн. Одоо энд бол өдөр тутмын тасралтгүй ажил тийм. Энэ бол нэг тал. Нөгөөх нь түрүүний хэлдэг техникийн шинжилгээ асуудал. За гэлээ. Тэгээд одоо 1981 оноос хойш ажилласан гэдэг чинь их олон жил ажилласан байна. Энэ цаг хугацаанд одоо хамтран ажиллаж исэн гар бие хамт одоо зүтгэж исэн нийт одоо инженерийн байгууламж, инженерийн төвийн инженерүүдтэй за мөн одоо энэ байгууллагынд хандаж тэр болгонд та бүхэн бол дандаа юмны ард одоо эфирийн экраны ард байдаг одоо инженер технологийн саадгүй нэвтрүүлгийг үзэгч түмэнд хүргэх та сая хэллээрэн дээр сигналыг ямар ч үсэн жирийн хөдөөний малчны гэрт одоо хүргэх энэ одоо ажилд гар бие цаг нараагүй ханцуу шамлан ажиллаж ирсэн нийт бие бүрэлдэхүүнтэй хандаж та нэг баярын сайхан мэдлэгээ өргөөд өнөөдрийн нэвтрүүлгээ жаргаавал ямар баярын мэд гэдэг чинь хүн бол эрүүл байвал хамгийн чухал асуудал. Эрүүл байвал өөрсдөө ч анхаарах хэрэгтэй, байгууллага ч анхаарах хэрэгтэй. Энэ асуудал тэднэрт эрүүл байвал юу гэдгийг эрэгчлийн наадам эзэн гэж ярьдаг лөө. Тэгэхээр бол бид нэр ялангуяа залуучууд онгоодон жил ажиллах, онгоодон жил ажиллахад бол эрүүл байх хэрэгтэй. Эрүүлийн хигэл бүгдээр нь үсэта гэж хэлэх юм уу? За гэлээ. Баярлалаа. Тэр сайхан ерөөл бат сайхан орших болтугай. За ингээд үзэгчтэй MNB50 ярилцлагын нэвтрүүлгийн энэ удаагийн зочин хойморт Монголын үндэсний олон нийтийн телевизийн Ахмад инженер, Монгол улсын гавьяат холбоочин аюур заны ЦОГТБАЯР байлаа. Танд баярлалаа. Уртнаас удаан жаргалыг хүсье. Гэлээ.